Нэр дэвшигчийг айл өрхүүдээр зочлох үеэр иргэд амжиргааны төвшин жил өрөх тусам буурч ажилгүйдэл нэмэгдсэн энэ үед тогтвортой ажлын байр нэг шаардлагатай байгааг хэлж байсан юм а. Түүнчлэн газрын асуудал яармгийн иргэдэд нэн төрөнд тулгамдаж байгаа асуудал үүнийг шийдэж өгөхыг хүсэж байсан юм а. За улсын урлын сонгуульд хэрвээ их урлын гишүүн болоод ажиллах тохиолдолд бол би яармагт аль болох ажлын байрыг бий болгох чиглэлээр ажиллая гэж бодож байгаа. Энэ бол эдийн засгийн хүмүүсийн хийх ёстой ажил. За миний хувьд бас нэлээ олон улсуудаар явж ажиллажсэн туршлага бол байна. Ажлын байрыг яаж бий болгох вэ? Ямар зардалар бий болгох вэ? Орчныг нь яаж одоо зөв хөрсийг нь бүрдүүлдэг вэ гэх мэтлэнгээр энэ хийж бүрэн асуудалтай. Тэгээд ийшээгээ бол хайцуу шаамж орхоос өр арга бол алгаа. Сонгогчдод төрийн эрх баригч хүмүүс иргэдтэйгээ илүү ойр байх ёстойг онцлоод улс их хурлын сонгуулийн 57-р төрөгт бие даан нэр дэвшигч Тогмодын Дорж хандыг дэмжихэд мэдгдээд байна. Дорж хамдыг нэр дэвшиж байгааг нь бол би бол маш их дэмжиж байгаа. Яагаад гэвэл энэ хүний одоо санхүүгийн өргөн мэдлэг одоо Японы болон дэлхийн валютын сан эднэрт ажиллаж исэн баялаг туршлага эднэр хэрвээ энэ хүн ингээд улс их хурл дэвшээд одоо ингээд гишүүн болоод чаашлаад одоо ингээд сангийн яамнер сайдаар ажиллавал манай энэ санхүүгийн тогтолцоог өөрчилж одоо энэ ард түмний анги амьдралд одоо энэ өрийн дарамт сүлжээ гэдгийг нэг арилгах чухал уу гэсэн тиймэрхүү надад товийн бодол байх. Тэгээ энэ сонгуулиудаар хамгийн гол нь мэдлэгтэй чадвартай цаашдаа улс их орно авч явах чадлтай энэ залуучуудад дэмжих хэрэгтэй байна гэж би бодчих. Тэрнээс айд нэг намайг муулахгүй а ер нь хүмүүс амьдрал ерөнхийдөө удах дор байна гэдэг ойлгомжтой. Тэгээд дэмжирээд гэж үзсэн. Боловсрол бол аягүй өндөртөө. Ахгүй үгүй сайтай. Тэгээд хийг бүтээ гэсэн сэтгэлтэй залуу байлээ. Манайхаар нэр дэвшигчид 80 жил сонгол өгөхөд нэг ч хүн орж ирж үзээгүй. Гэр хорооллын хүүхдүүдийн илүү дутуугүй эгэл амьдралаас эхлэн Вашингтон төвтэй олон улсын валютын сан буюу дэлхийн эдийн засгийн бодлогыг тодорхойлогч байгууллагын гүйцэтгэх захирлын зөвлөхөөр ажилласан юм а. Иймхүү удирдах албан тушаалд ажилласан анхны Монгол хүн болсны гол шалтгаан ердөө хөдлөмөр гэж тэрээр үздэг.